дэмжиж байгаа маа. Гэхдээ энэ паркийн захиргааг одоо ялангуяа нэг томоохон үйлдвэр технологийн паркийг бид нэр хувийн өвшөлт жинхэнэ өстой жинхэнэ одоо хариуцуулаад менежментиг нь бүр чишг болгож тогтоолгоод сүүл одоо олон улсын мэрэгжлийн компаниар байдг юм уу. Ингээ бид нар өмнө нь бас амжилт гаргаагүй нолон бас паркууд хөрөнгө оруулалтууд бас энэ тэнд байна. Үүнийг нэг жишг болгоод тогтоох таар хууль эрх зүйн орчинг нь бас давхар бий болох нь зүйтэй юм аа гэж үзэж байгаа. Энэ төр хувийн өвшлийн тэншлиг өстой одоо удахгүй хууль нь орж ирэх байх. Гэхдээ үүнийг бол жинхэнэ утгаар нь жишээлбэл Индонез улс тэр үед л гайлийнхаан үйлчлэгийг олон улсын логистикийн компаниар хийлгэчихсэн. Бидний хувьд л одоо сонсоход амар сонсогдчихж магадгүй. Гэхдээ нөгөө талаар ингэжэж авлигыг бууруулж жинхэнэ тээвэр логистик сайжирсан ийм туршлага бас байдаг юм бэл. Шинэ Зеланд улс гэхэд төрийн байгууллагуудынхаа цалингийн шатлал дүрмж урмыг нь хуулиараа тогтоолгож өгчөөд үүнийг жишээлбэл хувийн хвшлэр хийлгэжсэн бас ийм туршлагатай. Тэгэхээр яг үүнтэй адилхан бид нар нэгэнт манайх үйлдвэр технологийн томоохон ялангуяа үйлдвэрлэлийн чиглэлийн том парк байгуулжсэн туршлага бас жоохон дутмаг байдаг учраас үүн дээрээ төр хувийн хвшлийн түншлэлээр тэр тусмаа олон улсын үйлдвэр технологийн паркийг бий болгож исэн авч авч исэн хүмүүсээр удирдуулсан зохион байгуулалтыг үр ашигтай байж магадгүй. Одоо тэгээд паркийн захиргаа гэдэг ийм захиргаанууд маш олон бий болсон. За тэгээд энэ томоохон үйлдвэрчлэлтийг бол бид нар явуулж чадахгүй байгаа нь бас үнэн. Тэгээд нэг ийм саналыг хэлээд дэмжих гэсэн. За тэдэн домын цэрэм үзэх шүү.